бол маш түгэн тэнэгдүүлжтэй нэг өдөр болжээ. Монгол орон даяар 1 сая модыг 1 цаг хугацаанд мод тарих боломжтой бүх хүмүүс тарьж байгаа энэ гайхамшигтай өдөр та бүхэнтэй хамтдаа байгаа нь баяртай байна. За тэгэхээр тэдэнтээс өмнө өөрөө танилцуулъя. Наваг Батбаатар гэдэг. Тэгээд та бүхэнтэй хуваалцах санаа маань юу гэхээр хүсэл тэмүүлэлтэй амьдр гэж байна. За дараагийн бүлгээрээ одоо та бүхнээс би нэг асуултыг асуумаар байна. Дараагийн стейдэг байна. Өнгөрсөн байна. Хоёрдугаар стейд. За энэ асуулт нь юу гэхээр миний чи хүсэл тэмүүлэл юу вэ гэж. Яг одоо энэ асуултыг өөрөөс асуугаараа бидний ямар хүсэл тэмүүлэлтэй байгаа бай, ямар зорилготой байгаа бай гэдгийг эхлээд бодох хэрэгтэй. Бид ямар ч зорилгогүй заримдаа зүгээр л урсгалаа явж идэг. Энийг би яагаад та бүхнээс хамгийн дөрөв асууж байна гэхээр яг би энэ асуултыг өөртөө тавьж ирсэн. Яг өөрөө ямар зорилготой, ямар хүсэлтэй, яг ямар юу бүтэх гэж яваад байгаа гэдгийг юусэн мэдэхгүй байжгаа энэ асуултыг өөрөөсөө би асуусан. Яг та нарын насан дээр 16 орчим настай багтаа би асуусан. Би яг яагаад энэ байгаа юм? Юу нь яах гэж сураад байгаа юм? Яг юу бүтээд байгаа юм? Энийг мэдэхгүй байгаа даа, үгүй юу? Тэгэхээр энэ асуултыг асуугаад би өөртөө маш их бодсон. За би юу нь яагаад байгаа юм бэ? Юу бүтээд байгаа юм бэ? За тэгээд олон хүмүүс энэ хүсэл тэмүүлийнхээ бусад зорилгоо одоо тодорхойлчоод түүнийхээ төлөө явах юм бол амжилт нь төрнө гэж. Энийг магадгүй та аян цоож байгаа та бүхэн бүгдөө ч сонсч байсан баг үүнийхээ төлөө бас явж байгаа хүмүүс ахаа гэж бодож байна. Магадгүй хүсэл тэмүүлтэй хүсэл зорилгоо олоогүй байх юм бол бас үүнд санаа зовох хэрэггүй. Дараагийнхаа тийг яваа дараа. Дахиад дараагийнхаа яваа дараа. Хүсэл зорилгоо олоогүй байх юм бол энэ санаа зовох ерөөсөө хэрэг байхгүй. Яагаад гэвэл бас шинжилтийн насны үеийн одоо та нарын залуучууд бол бас энийг тодорхойлох одоо тийм боломж нь бүрдээгүй эсвэл тэрийг одоо яг ойлгох нас чинь бас болоогүй байж болох юм. Тэгэхдээ бас энийг тодорхойлсон бас хүмүүс байж болох юм. За яваа дараа. Гаргасан байна. Тэгэхээр гаргасан байна. Сайн гаргасан байна. За тэгэхээр хүсэл тэмүүлэлээ тодорхойлохын тулд ерөөсөө бас энийг мэдэх хэрэгтэй байна. Юу дуртайгаа л мэдэх хэрэгтэй. Бид нар юу дуртайгаа тэрийг хийх юм бол тэр маань бид нар цааш дараагийн амжилттай хүрэх боломж нөлөөд байгаа. Энэ ямар хэцүү гэрэл бүр харахгүй. Бид нар юу дуртайгаа юу хүснэ хийх юм бол амжилттай хүрнэ. Тийм учраас бид нар яг одоо юу хийх гэдэг байгаа юу зорь юу одоо нөгөө зорилгоо тодорхойлохгүй хүсэл тэмүүлээ тодорхойлж чадахгүй байгаа. Өөрөө өнгөрөөс амжилттай болох гэдэг. Хамгийн сайн хийжсэн зүйл, хамгийн мундаг хийдэг зүйлээ тэрийг хийгээд тэрийгээ тэрнээсээ баян хөөрийг хүсэлж байгаадаг аз жаргалыг авдаг бол тэр маань миний амьдралын зорилго, миний хүсэл тэмүүлэл болох ёстой. За. Дараагийн юм байна. Зарим хүмүүс хүсэл зорилгоо, хүсэл тэмүүлэлээ өөрөө бүрхэж чадах тэр цаний бүрхэцэг гэж ярьсан. Тэрийг бүр бага насндаа мэдсэн байдаг. Эсвэл тэр нь өөрөө тодорсон байдаг. Би энэ дээр жишээ ярьмаар байгаа. Би 5 настай байхдаа нэг солонгос ок ширээд тэквондогийн хичээл заадаг байхгүй. Би Улаанбаатар хотод байсан. Тэквондогийн хичээл заагаад хамгийн сайн найзтайгаа хоёулаа тэквондогийн хичээл яваа. Би өөртөө надад тэквондоч болно, зодоонч болно. Хамгийн дээр чинь баг жоохон 5 настай байсан болохоор ерөөсөө зодоонч болно. Тэнэ өөртөө нэг өдөөлс хүмүүсийг бол зодон могно. Амар даглаг юм болоод тэгсэн яасан гэхээр нөгөөдх нь гол нь тэр зодоон биш байгаа байхгүй. Тэр хүмүүсийг хүмүүжүүлэх, тэг боловсруулах байгаа. Тэгээ нэг солонгос багш маань хүүхдүүдийг болохоор маш хатуу чанга гараар хүмүүжүүлдэг. Нэг удаа намайг болохоор ингээд юугаар тэсэр зогтдог байхгүй юу? Яг гэтэл таслаа хийж чадахгүй. Тэгээ нөгөөдөө гэртээ очиод хатахгүй. Яг тэр хоёр миний яг үндсэн яг тийм зорилго биш байсан учраас би тэрийг амар тийм тэндээс сэтгэл гаргаж чадахгүй байгаа юм уу? Тэгээ солонгос багш намайг юу тэсэр зогсов. Дөнгөж би ч гэртээ очиод өөрдгийг багсна. Өө боди эсвэл намайг хүмүүс зодоод байна. Эсвэл зүгээр энэ чинь боди гэж. Жижигхэн бэршил гараад ирэнгүүт энийг орчихсон. Тэгэхээр энэ нөхөр яг миний бүсэл тэмүүлэл зорилго бас биш байсан байхгүй юу? Одоо яг бодох нь энэ болохоор энийг орчихсон ч бараг зүг болсон юм. Тэгээд айгүй аав ээжийн шахалтаар одоо яг ингэж хийсэн бол бас юу ч болоо юм. Харин тэгтэл нөгөө миний нөгөө хамт байсан найз маань энийг бас надад бас яг надтай ижилхэн бас зодуулаад тэгээд дэс мессеж хуулаад явчихсан.
Гэвч тэрийгээ яг өөрийгөө тэргээ зорилгоо болгосон байсан. Тэрийгээ ойлгосон байсан учраас тэр бүгд маань илүү хичээдээд илүү амжилттай гаргаад одоо өнөөдөр Монгол улсын 13 дахь удаа 13 дараалан одоо улсын авар болсон залуу байдаг. Отгон Баатар гэдэг миний маш сайн найз байдаг. Тэр залуу маань яваа гэхээр би энэгээр мэдгээд байгаа юм гээд зарим хүмүүс өөрийнхөө бүсэл зорилгыг тэмүүлэлтийг бүр бага насандаа олоод мэдсэн түүнийхээ төлөө зориуд тэмүүлэл явж байгаа гэсэн санаа хэлсэн. За дараагийн слайд дээр гүйлгээрэй. Тэгээд яваад явал. Тэгээд дараа нь юу хэлсэн бэ гэхээр бага багтаа би бас болж ирсэн. Ингээд яг юу ингээд найзуудаа дагаа зүгээр л ингээд жирийн хичээд яваад тэр намайг тийшээ авч тоорхоггүй л уу тийгээ тийшээ явах уу яваа тийгээ ерөөсөө ингээд нөгөө салхин байгаа нь хамхуу шиг хүсэл тэмүүлээ мэд би өөрөө юунд хүрхэд байгааг мэдгүй ч юм байсан. Тэр нэг удаа би бос бодсон. Шиттэн гарч ирэхтэй зүгээр нэг юм шиттэн гарч ирэхтэй миний одоо нэг хүсэл чинь бийлүүлээ нэг хүсэл чинь бийлүүлээ гэвэл юу хийх вэ? Бид тийж боддог гэсэн хүмүүс тийж боддог гэсэн. Нэг гайхамшигтай зүйл болоод нэг шиттэн гарч ирэхтэй санааг нэг хүсэл чинь бийлүүлээ гэвэл юу бийлүүлэх байх танаар. Энэ асуултыг өөрөөсөө асуугаад дараагийн хүсэл зорилт бод тодорхойлоорой. Яваа дараа. За энэ яриад өнгөрсөн зүйлээ слайд гарсан байна. Дахиад яваа дараа. За. Сайн уу? За. Билэгдэх шинжтэй гэдэг сайн слайд маань гарч ирлээ. Тэгэхээр юу гэхээр бид нар шийдтэг гараад ирвэл цаана хамаагүй юм бодтой. Ерөөсөө амьдрал билэгдэхгүй. Магадгүй хийж өгөхгүй байх юмсан. Эсвэл юу гэдэг юм одоо бүр тэгчих одоо тэмдэг мунтан болох юмсан. Одоо яг одоо яг өнөөдрийнхөө зэг дээрээс хүсэлгүй яг хүчгүй тийм одоо юу гэдэг юм яг өнөөдрийн зэг дээрээс шууд хүрд боломжгүй тэр зүйлийг хадаад байдаг. Тэгэхээр яг билэгдэх шинжтэй маш бага зүйлээс хүсэл тэмүүлээ тодорхойлж тэрэндээ урам зориг авч өөрсдийгөө одоо дараа дараагийнхаа хүсэл зорилгоо хүрэх тэр алхмуудыг боломжуудыг нэгэсэ гэж бодож байгаа. Миний хувьд одоо хүсэл зорилгоо одоо тодорхойлоод тэрэндээ хүрэх гэдгийг юу гэж ойлгож байгаа вэ гэхээр нэг нэг зүйлийг давтан давтан хийх, нэг зүйлийг нөгөө шилжүүлэг хийх одоо тэр гинжин хэлхээ гэж ойлгоод байгаа байхгүй юу? Юу гэхээр би маш бага зүйлийг эхлээд хийгээд түүнээсээ урамшаад тэгээд дараагийнхаа дахиад жижигхэн хүсэл зорилгоо тодорхойлоод дахиад тэрэндээ хүрээд нэг зүйл ингээ хоорондоо холбоотой гинжин хэлхээг үүсгэж бид нар зорилгоо хүсэл тэмүүлтэд хүрэх чухал юм аа гэдэг санааг өгсөн. За дараагийн слайдыг явуулаарай. За бид нар хүсэл тэмүүлтэд зорилгоо тодорхойлоогүй байхдаа энэ завшиг байдаг. Амьдралд бид нар ингээд амьдралыг одоо далаа байлаа гэж бодход бол хүсэл зорилгоо тэмүүлэх байхдаа энэ завшиг. Далаа салхи хүлээгээд салхины чиглэл зорилго маань хаашаа явна гэжэл явна. Харин бидэрт хүсэл зорилгоо тодорхойлох юм бол тэр хүсэл зорилгоо тодорхойлсон гэж ойлгох юм бол тэр сэтгүүр гэж ойлгох хэрэгтэй. Бид ямар ч салхишуур гарч ирээд завийг маань ийшээс хамаагүй хаашаа ч хамаагүй авч одох үед сэтгүүрээрээ бид нар зүг замаа олж зорилгоо төлөө явах хэрэгтэй. Хүсэл тэмүүлэлээ төлөө явах хэрэгтэй. Энэ санааг хэлэхсэн. За дараагийн слайдыг явуулаа. Аа энэ өнгөрсөн маш бага зүйлээс бид нэг ихэд гинжин хэлхээг холбон гинжин хэлхээг үүсгэж амьдралынхаа зорилгыг тодорхойлж хүсэл тэмүүлэлээр өгөрөө гэдэг юм. Тэгэхээр бид нар бас маш мохор сүсгтэй бас монголчууд ялангуяа бид нар тэгэхээр заяа тавилан аз хиймэр багдгүй гайхамшиг ичт байдаг гэдэг тэтгэдэг. Тэгэхээр бид нар энэ зүйлд итгэх хэрэгтэй. Бид нар өөрийгөө хүсэл зорилгодоо хүрхийн тулд энэ үнд итгэж өөрийгөө урамшуулж өөрийгөө зоригжуулж надад магадгүй гайхамшиг болоод би хийж ийн гэдэгт итгэх хэрэгтэй. Тийм учраас та нарыг аливаа зүйл хийхдээ эдгээр зүйл хэрвээ итгэдэг бол эдгээр зүйлийг улам хөгжүүлээд өөрийгөө хүсэл зорилгодоо ашиглаарай гэж хэлэхэд байна. За дараагийнхан зүйл маань дуртай зүйлээ хийх. Энэ бас түрүү марс дуртагдаад өнгөрсөн. Бид нар ямар ч дургүй зүйлийг хин нэгний албадлагаар, эцэг эхийн албадлагаар, найз нөхдийнхөө албадлагаар, дарамтаар, шахалтаар магадгүй хийдэг. Гэхдээ энэ нь ямар ч үр дүнгүй байдаг.
Ягаад гэвэл миний дуртай зүйл биш учраас би тэр сэтгэлээсээ ханддаггүй. Тийм учраас бид бүх зүйл дуртай зүйлээ хийгээд түүнийг эцсийн зорилгыг авахын тулд амжих ёстой байна. За энийг бас хэлсэн байгаа хүсэл тэмүүл гэдэг нь нэгээс нөгөө шилжих зам юм аа. Зам буюу гинжин хэлхээ юм аа гэж хэлсэн байгаа. За дараагийнх нь